Монголын тэнгис хязгааргүй тэнгэртэй уулзан шидэт адал явдал эхлэх гэж байлаа. Гэрийнхээ өмнө гэр бүлээрээ зогсно. Бүгд монгол дээл өмссөн байна. Өвөө нь халамжтайгаар хэлэв. Оддын гэрлийн манан гарвал шидэт найзууд ирдэг юм шүү. Мараа нүдээ том болгож асуулаа. Үнэхээр тийм гэж үү? Тэгтэл далайгаас оддын гэрэлтэй манан зөөлөн мөргөгдөнө. Гэнэт гялс, пүүнш гэх мэт гялалзах дуу гарч. Лөөми, Тогоо, Нистэр далавч гурав арчиллээ. Хүүхдүүд инээж алгаа ташив. Гэвч салхи гэнэт хүчтэй болж жижиг завь ганхан чичирч эхлэв. Нараа жаахан айсан төрхтэй. Тэмүүлэн түүний гараас зөөлөн атгаад хэллээ. Зүгээрээ бид хамтдаа шүү. Лөөми давалгааг намжаана. Нисдэг далавч салхийг зөөлөн удирдана. Тогоо дулаан гэрэл тусгаж бүгдийг тайвшруулна. Аав болон өвөө холоос бахархалтайгаар ажилна. Тэгтэл далайн дээрээс алтан мөнгийн амлалтын хисаа гарч ирлээ. Хисаан дээр гэрэлтэн бичиг гарна. Харилцан туслахад бидний сэтгэл шидэт болдог. Бүгд инээмсэглэн гэр лүүгээ буцна. Тэнгэрт солонгод гялалзана. Өвөө нь зөөлөн хэлэв. Хамгийн агуу шид гэдэг бол бие биедээ туслах сэтгэл юм. Мараа гараа сэгсрээд баяртайгаар хэллээ. Маргааш дахиад адал явдалд гарцгаая. Лөөми инээмсэглэн сонирхолтой байх болно, тийм ээ гэж шигнэнэ. Тогоо толгой дохин би оддын гэрлийг авчирна гэв. Нисдэг далавч шувуу шиг намуухан дуугарч би салхийг авчирна гэж хэлнэ. Тэмүүлэн инээмсэглэн бид бүгд хамт явна гэж хэлэв. Нараа инээдтэй инээмсэглээд за тэгье гэж зөвшөөрнө. Гэр бүлүүд талархал дүүрэн болж бие биенээ тэврэв. Шидэт найзууд од болон хувирч тэнгэр өөж зөөлөн хөөрнө. Лөөми цэнхэрхэн гэрэлтэнэ, тогоо дулаахан гэрэлтэнэ. Нисдэг далавч үүлэн дунд тоглоом шиг бүжиглэнэ. Тэр шөнө одод бүр илүү тод гялалзаж тэнгэр бүхэлдээ баяр хөөрөөр дүүрсэн юм шиг байлаа. Өвөө инээмсэглэн дулаахан харна. Өвөө ухаалаг мэт толгой дохино.